За үзэгчтэй манай сурвалжлах баг нийслэлийн аврах анги 105-ын завтэргуулийн багийг үйл ажиллагаатай танилцахаар ирсэн байна. За яг одоо бидний зогсож байгаа энэ газар бол туулголын аюултай бүст. Аюултай хэсэг юм байна. За энд бол ус нь голынх нь ус бол доошоо 2 метр гүнзгий. Тэгээд үүнийг анхааруулсан бол ийм самбар байна. Гэтэл тэр хэсгээр бол иргэд амархаар ирсэн байгаа нь харагдаж байна. Эхний хэмжээнд бол туулгол давуу бол 10 тийм аюултай бүс байна. Одоо гүнзгий, эргүүлэг, урсгал ихтэй тийм ээ. Энэ бүсүүд дээр нь бол мөн ажиллаад сэрэмжлүүлэх самбаруудыг тавьсан байна. Тийм болохоор ард иргэд маа энэ самбар зооц энэ газруудад бол бас орохгүй байна. Найс нөхдөрөө ирээд дарваад олох тийм ээ. Тэгээ сэлж чадахгүйгээсөө хүл алдаж орох. Аа мөн энэ баг насны хүүхдүүд маа хараа янлтгүй тоглож байгаад бөмбгөр тоглож байгаа бөмбгнээ араас гүүх. Мөн таавчтай таавчч уурсан явчтай таавчныхаа араас гүүх юм уу тийм. Сүүлийн үед бас энэ баг насны хүүхдүүд маа хийдэг энэ гудас одоо тоглоомнууд янз янз хийдэг тоглоомнууд. Эдгэр нь бол стандарт бас. Энэгээрээ тоглож байгаа тэн дээрээс хэлбэрж унах юм уу? Эсвэл тэрнтэйгээ явж байгаа нөгөө модон түрээд хагарах, ингээл хүл алдах юм аюулгүй байхад. Нийслэлийн засаг даргын уйруулсны аюулаас урьдчилан сэргийлэх зарим арга хэмжээний тухай захирамжаар жил бүр нийслэлийн онцгой байдлын газар болон цагдаагийн байгууллага хамтран хөдөлгөөнт завтэргуулын багийг ажилуулдаг. Хөдөлгөөнт завтэргуулын баг нь энэ жилийн тухайд 3 хүний амнасыг аварсан байна. 2 бүлэг гарч байгаа. Нэг нь бол 24 цагийн үүрэг гүйцэтгэж байгаа. Өглөө 9 цагаас гараад оройн 22 цаг хүртэл явж байгаа шүү дээ. Чи зөвхөн туулгол дагав ингээд завтаа ингээд урсаад авахгүй. Аварч нар маа мөн Баян зүрх дүүргийн хаан уул дүүргээс цагдаа нар явж байгаа. Аварч нар мөн эрэг дагав амарч байгаа иргэдтэй очиж аюулгүйн талаас нь зөвлөгөө сэрэмжлүүлэг бүхмийн өгч ажиллаж байгаа. Мөн цагдаа маа хэв журам талаас нь одоо цогтруулганда хитрүүлсэн иргэлсэн ард иргэд те мөн одоо гол дагавгаас энийг дайлимдуулаад тулгаа зэлгий байх. Эннээс нь урчин сэргийлж мөн цагдаагийн талаас бол арга хэмжээ авч ажиллаж байгаа. 2016-аас 2019 он хүртэлх нийт 6 жилийн хугацаанд 1265 том хүн 264 хүүхдийн амнасыг аварсан байна. Энэ жилийн хувьд 33 хүний амнас эрсдсэн байна. Эдгээр хүмүүсийн 24 том хүн 9 нь бага насны хүүхэд байжээ. Гол усны осол ихэвчлэн иргэдийн анхаарал болгоомжгүй байдал бага насны хүүхдийн хараа хяналтгүй орхих, согтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ усанд орох зэрэг шалтгаанаас үүдэлтэй байдаг байна. За одоо дийлэнх шалтгаан нь бол одоо сүүлийн 6 сарын 10-наас хойш бол ингээд харж байгаа бол бага насны хүүхдүүд маа хараа хяналт байхгүй юу. Хараа хяналтгүйгээс болоод бага насны хүүхдүүд мөн гол ус руу орж хөл алдах, тоглоомныхоо хойноос гүйж орох. Аа мөн ирээд маа найз нөхдөрөө явах. Тэгээд нөгөө цогтруулахудаа хэрэгтрүүлээ ирснээсээ болж гол ус руу орж хөл алдах. Тэ мэ? Тэрнээсээ болж амнас өсдөж. Ингээд завт эргүүлд гарч шалгалтыг зохион байгуулж үрдчлэн сэргийлэх сэрэмжлүүлгийг ард иргэд түргэснээр усны ослын дуудлага болон усан тосол зэрэгдийн тоо 30 гаруй хувиар буурсан байна.